За сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ удаад хүүхдтэй холбоотой бас жоохон мэдээлэл өгье гэж бодлоо. Тэгээд сүүлийн үед манай монголчууд хүүхдүүд аль болох одоо боловсрол эзэмшүүлэхээ багаас нь одоо хичээлээр их нүдэх төлбөртэй сургуульд өгөх гэх мэтчлэн иймэрхүү байдлаар одоо хүүхдээ хичээлээ хийлгэх гэж их суулгаж ингээ шахаснаар хүүхдийн одоо нуруунд янз бүрийн асуудлууд их гарч байна. Бас мэдрэлийн тогтолцоонд нь бас тодорхой хэмжээний бас ачаал өгж байгаа. Тийм учраас бага ангийн хүүхдүүд маань одоо тэр их ачааллыг даах биеийн бэлтгэдэггүй, сэтгэл зүйн бэлтгэдэггүй, тэр булчин шөрөн бус нурууных нь үе гэх мэтчлэн энэ зүйлс нь бэлтгэдэггүй учраас энэ их ачааллыг даахад маш их хүндрэлтэй байгаа. За тэгээд багаасаа төлбөртэй сургуульд яваад өдөржингөө суугаад тодорхой хэмжээний одоо мэдлэг англи хэлээр ярьдаг ч юм уу мэдлэг эзэмсэн ч гэсэн одоо биед нь ийм маш их тийм сөрөг үр дагаврууд их гарсан байдаг. Жишээ нь одоо нуруунд алиддаг ч юм уу, нурууны суулт өгдөг ч юм уу, аль эсвэл одоо бүхтий суусаар агаад одоо хараан моддаг, хүзүү мөрн хөшдөг. Дээрээс нь одоо уушгины үйл ажиллагаа сулрах, хоол босруу системийн үйл ажиллагаа сулрах гэх мэтчлэн ийм асуудлууд маш их гараад байна. Тийм учраас хүүхдээ аль болох багаас нь тэгж их хичээлээр нүдэхгүй бага ангид нь аль бол тогж наадуулаад одоо үндснийх нь монгол хэлээр тэгээд хичээлийн оруулаад тогж наадуулсан маягтай. Тэгээд дунд ангиас нь би энэ тодорхой хэмжээнд одоо ачаал даах хэмжээнд хүрээд ирэнгүүт хичээлээ илүү шахаж оруулах ч юм энэ тал руугаа бас орвол их зүгээр юм а гэсэн ийм бодол байна. Энэ тал дээр бас санаа зовж явдаг хүний нэг юм а. Тийм учраас та хэд хүүхдээ аль болох бага ангид байхад нь хичээлээр шахаж өдөржин суулгахгүйгээр аль болох хөдөлгөөнтэй байлгах тэгээд тоглож наадуулах энэ талаас нь сайн анхаараарай. Мөн бас бие тамирын хичээлд нь бас оролцуулбал их зүгээр. Одоо сүүлийн үеийн сургуулиуд маань бие тамирын хөдөлгөөн тал дээр нь бас сайн анхаарч өгөх хэрэгтэй. Тэгэхгүй бол хүүхдүүдийн эрүүл мэндэд маш их тийм сөрөг үр дагаврууд их гараад байгаа шүү.